Өнөөдрийн өглөөний нар дахин давтагдахгүй байх. Өнөөгийн нийгэмд байгаа хамгийн муухай хүүхнээс айх. Хувир дүрэндээ орсон хүнээсээ сэтгэл айх. Энгийн романтик sunset биш үр зайх. Хүний үзэсгэлэн бодохдоо биш будаагүй дээ. Саяхан хийж явсан учраас хойш удаагүй дээ. Амьдрал хэцүү шүү дээ, гэхдээ байгаадаа талархна. Хүүхдүүд өөрсдийнхөө төлөө хийсэн ажилдаа ялгархна. Ажил хийгээд мөнгө олох нь сайхан ч хэцүү ядархан. Дотор байгаа итгэлээ алдах амархан ч хэцүү бадархан. Алтар цаас өгөө таматайгаа хөөрцөөгөө таламцуу харих замдаа бид өөр ч мэднэ. Тэр надад амлаж билээ ярин өөрчлөгдөнө. Түүний зүг байсан намайг их ярин өөрчлөгдсөн. Сэтгэл өрөмдөө чамайг их яриг өрөвдөд байж билээ. Чамтай хамт байхад цаанаас л нэг хөвөлзөөд. Би нуруун дээр чинь тавьсан даахгүй ачааг чинь. Буруун дээрээ гарч зөвөн даахгүй ачийг чинь. Хамгийн чухал хүмүүсээ алдаж байж ойлгосон. Хайртай гэж хэлэхдээ биш хамгийн гол нь харуулгахдаа. Чамд хэцүү байвал намайг олон шөнө харуулдахдаа. Надад худлаа хэлэх гэж өнгөрсөнгөө балруулахдаа. Намайг мартах гэж өнгөрсөн минь дотроо харлуулахдаа. Чи юу гэж хэлж болно гэхдээ энэ бүхэн шал худлаа. Хүнийг минь бусдад танай чиг алдаа. Хамгийн чухал хүмүүсээ би өөрөөсөө олж алдаа. Өөрөөсөө олж алдаа. Цаныг тараах биш нэг нэг муухай саргаалдаа. Хүнийг минь бусдад танай чиг алдаа. Хамгийн чухал хүмүүсээ би өөрөөсөө олж алдаа..